Сагнайхан дүүргийн прокурорын газраас нэрээ нотолсон захиаг илгээх одоо боломжтой хайрцгийг сургуулиуд дээр байрлууллаа. Тэгэхээр энэ хүү хайрцгийг байрлуулснаар за гэр бүлийн далд хүч хэрхийлэл болон за үйтэнгийнхний одоо гадуур хол болон дээрлгэлтийг одоо ил гаргах за тухайн асуудлыг шийдвэрлэх боломжтой болж байгаа. Өсвөр насныхны хувьд гэх юм бол сэтгэл зүйн хувьд тарцсангуй тогтворгүй байдаг. За мөн дээрэс нь үйтэнгийнхний гадуур хол болон за гэр бүлийн далд хүч хэрхийлэл маш их байдаг гэдгийг ч хэлж байгаа юм аа. Манай багийн гол бас хэлсэн юм байна. Манай ээж л аягүй болооч. Тэгэхээр хайртай. Бисээд цагтаа мэддэг чичээс өгдөг байхгүй. Нуугаа тавьдаг. Тийм үү. Бүгдтэй. Сүнэн дөрөв үлдээж байгаа. Тэгээд илүү цагаараа хийсэн байгаа юм гэж байхгүй. Байдлаар дээр санаа төрний бүгд л санаа тавихгүй. Тэгээд нөгөөх нь одоо манай ингээд хичээлээ хичээлээ таарах. Нацсан л үлддэг гэж. Хичээл талтай ч юм. Тэгээд бүх асуудал сурсан. Тэгэхээр ажил дээр очиод нэг захидлын хаалгаар хаалгаар эдгэлийн олчлол нэг ихтэй хэлбэл хөгтөд өгдөө шүү дээ. Тийм хөгтөдтэй амарстаар яаж ажиллачихсан юм бэ? Тэр яаж хийсэн юм? Тийм ажилтай. Амарстаар яаж цагсаар очиод тэний амарстаар хийхтэй ажилтай. Тэгээд нэг талаар бол энэ нэг гэр бүлийн асуудал дээр заагдгийг гэр бүлийн тоотгоо хөгтөд болохоор дуунараа бичих гэж хэлдэг. Ээж аамагтай байж аав ээжийнхаа үргийг тэр өөрөө хүсдэг. Тэр өөр нэг юм ажлын зар хаагаад очитл нэг юм. Хүүхэд нэртэл илүү өртөө. Бүлэгч нь нэг бэргээд мэргээд болчих юм. Ажил дуусан бол цалингаа. Тийм зүйлүүдээ сонсоо. Аюу их цалин мөрөөлдөг. Асуудлаа нуусан хэрэг маш их байдаг. Гэхдээ тийм болчих сургууль дээр нэг л хэлчихдэг. Тийм хүүхдүүд маш олон байдаг. Миний мэдлэгээр ганц хоёр байдаг. Тэгээд бид нар болохоор яг нэг хурдан магаан шалгах гэсэн. Шинэ хурдан өнгөрч. Өнгөрсөн хугацааны хурдан өнгөрч. Надад нэг тохиолдсон юм бол бага ингээд нэг хүүхдүүд нэг гарч ирдэг. Тэрний нэг эцэг хин одоо урагхан урагхан устдаг нэг чадлын хэрэгсэн. Шаалж байгаа чинь. Яг намайг бага ингээд байхад аа нэг ганц одоо байсан. Тэгэхээр маш их хэцүү. Сайн тагтай. Бидний жижиг мэжиртэй ярилцлаа. Тэгэхээр наа байж байгаа зүйл хэц дөрвөн цагийн нэг юм. Эцэг хүүхдүүд бас хүүхдүүд илүү сонсож байгаа. Хүүхдүүд нэг хэцүү. Тийм бол тухай байцаг хүмүүс үйл багш нар. Миний мэдээд одоо зүгээр л юм. Яах вэ? Тухайчсан. Яг тухай хүмүүс л. Өөр нэлээтэй. Гэр бүлийн хүч хэрхийлэл үтэнгийн дээрлэлт бол одоо гаймжийн байхгүй ш байна. Гац бай. Ялангуяа ковидын үед одоо хүмүүс цахимаар гэртээ байсан нөхцөлд бол ялангуяа гэр бүлийн хүч хэрхийлэлийн талаар мэдээлэл нэлээдтэй хэцүү ирэхгүй байгаа болон гэр бүлийн хүч хэрхийлэл өртсөж байгаа хүмүүс Амгаархан дүүрийн хэмжээнд их сургуулиудын дунд одоо сочлогийн судалгаа хийгдээд 67-р сургууль буюу Баяншин үйтс, Их Нарангийн үйтс буюу 152-р сургууль дээр нэг сарын хүрээнд хүүхдийн хүрээнд төлөө гэсэн юм эргүүцэгтэл нэртэй санал хүсэлтээ хайрцгийг байршуулж байна. Гар зургийн уралдаан зохион байгуулалт одоо энэ хүүхдүүд болохоор зургаар бас гэр бүлийн хүчрхийл одоо үеийн дээрлэлтэд илэрхийлээд байгаа байхгүй. Тэгэхээр нэр хосгүйгээ нууцлаад бичгээр илэрхийлээсэ гэсэн үгнээс энэ хүрээнд санал хүсэлтээ хайрцаг байршуулдаг.